Энэхүү видеогоор агаарын масс ба прон сэдвийн талаар авч үзэх болно. Дэлхийн гадарга дээрх дулааны хуваарлал төвөр байдгаас агаарын физик шин чанар харилцаа адилгүй байдаг. Агаарын массын шин чанарыг температур, чигшил, газар зүүн байршлаар нь ялгана. Температурыг дулаан хүйтэн, чигшлийг хуурай чиглэг, газар зүүн байршлыг туйлын сөрөг тропикийн экваторын гэж ангилдаг. Агаарын массын үндсэн хэвшинжүүд нь туйлын их газрын, туйлын тэнгисийн, тропикийн их газрын болон тропикийн тэнгисийн гэсэн дөрвөн төрөл байдаг. За эдгээр нь тус буруу гэсэн температур чигшилтэй. Туйлын их газрын агаар нь Арктикийн усан гадаргад үүсдэг. Хүүтэ хуурай цэлмэг шинжтэй. Туйлын тэнгисийн агаар нь чиг ихтэй их газраас арай дулаан бөгөөд өвлийн цагт цаг агаар түр зуур дулаарах өглөөтэй. Тропикийн их газрын агаар нь Сахар, Арав зэрэг газруудад хүрэлтэж өндөр температур хуурай тоосчилж ихтэй. Харин тропикийн тэнгисийн агаар нь усан гадарга дээр үүсдэг бөгөөд өндөр температур их чиг агуулдаг. Агаарын массууд нь усан газраас сэржин нүүдэг ба шилжих явцад температур чигшил нь өөрчлөгддөг. Сэрүүн бүсэд агаарын масс ирж цаг агаарын тогтворгүй болдог. Агаарын фронт нь хоёр өөр төрлийн агаарын массын хоорондох хилцааг юм. Фронт нь 15-аас 200 км өргөн хэдэн мянган км урттай байдаг. Энэ бүсэд цаг агаарын элементүүд эрс өөрчлөгддөг. Дулаан фронт нь дулаан агаар хүйтэн агаарын зүг шилжих үед үүсдэг. Энэ нь давхраад төрлийн үүлэс их талбайг хамарсан шив зөөлөн дундас үүсгдэг. За дундаж налуу 1/200 байна. Хүйтэн фронт нь хүйтэн агаар дулаан агаар руу шилжих үед үүсдэг. Фронтын налуу 1/200 бөгөөд бага талбай хамран богино хугацаанд эрчим эвтэй дундас ордог. Хүйтэн фронт өнгөрсөний дараа тэнгэр цэлмэг болдог. Агаарын массын хэвшинжүүд болон тэдгээрийн байршил нь дэлхийн цаг уурын тогтолцоонд чухал үүрэг гүйцэтгэдэг.